Тэгэхээр өнөөдрөөс эхлээд нийслэл Улаанбаатар хотын аж ахуйн нэгж байгууллагын 95-аас дээш хувь нь халдвар хамгааллын дэглэмээ мөрдөж үүд хаалга нээлээ. Энэ өдөр ерөнхий сайд Л.Оюун Эрдэнэ улсын их дэлгүүр мөн бэлтгэржүүлэх төвийн үйл ажиллагаатай танилцсан байна. Монгол улсын засгийн газрын санаачилсан 10 их наядын төлөвлөгөө нь олон сар үйл ажиллагаанд доголдсон бизнес эрхлэгчдэд хүлээлт үүсгэсэн байна. Улс их дэлгүүр 250 гаруй түрээслэгчтэй 1000 гаруй хүн ажилтга. Хатуу үйл орооны үеэр зөвхөн хүнсний хэсэг нь ажиллаж, бусад түрээслэгчд нь хаалттай байсан. Үүний цаана 10,000 гаруй хүмүүсийн амжиргааны асуудал хөндөгдөж байгаа юм. Харин өнөөдөр дэлгүүр халдвар хамгааллын дэглэмээ мөрдөж үйл ажиллагаагаа эхэлж байна. Цар тахлаас өмнө хэвийн үед өдөртөө 25-аас 30,000 хүнд үйлчилдэг байжээ. Өнөөдөр баяртай байна уу? Нэгдэж байгаа. Ажилла эхэлтээ. Хаад мөн гэхдээ халдвар хамгааллынхаа төлөвлөгөө их сайн барихгүй бол болохгүй. Тэгээ ямар нэгэн байдлаар эрсдлүүд гараад ингээд явчих юм бол тэгээд буцаал бид нар халттай байдал руу орохоос аргагүй болно. Хүлчилгээ бизнес нэгдсэн хүмүүс ямар шиг байна? Хүн ихтэй байна. Вакцинжуулалт эхэлж байгаа. Тэгээ вакцинжуулалтанда үйлчлэлтэд хамрагдаараа. Эхлэлгүүр маань өөрөө нөгөө гал дөрцсөн тэр юмнаас болоод нөгөө түрээслэгч нарт нэлээд их асуудал үүссэн. Гэхдээ бүх хүмүүс бол даатгалаар шийдээд дууссан. Гэхдээ дээрээс нь яг нөгөө ковид гээд бүх үйл ажиллагаа зогссон учраас нөгөө тэднийсийн чинь ард байж байгаа нэг 100,000 гаруй ажлын байр бол хүндхэн эрсдэлд орчиход байгаа. Тэгэхээр тэрэн дээр одоо таны хэрэгжүүлж байгаа тэр нөгөө нэг эдийн засгийн сэргийлэх 10 их найдын хөтөлбөр энэ юмнууд дээр бол нэлээх тосломж дэмжих хэрэгтэй болох байх гэж бодож байгаа. Засгийн газар иргэдийн эрүүл мэндийг хамгаалж эдийн засгийг сэргийлэх 10 их найдын төлөвлөгөөндөө жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдэд жилийн 3% хүүтэй 3 жилийн хугацаатаа 2 их найд төгрөгийн зээл олгохоор тусгасан. Зээлийг зорилттой хэсэгт хүргэхийн тулд арилжааны банкудаар дамж болох юм байна. Арилжааны банкуд дээр шалгуур хангасан тохиолдолд зээл авагдана. А эсвэл өндөр хүүтэй байгаа зээлээ сольж болно гэсэн. Одоо нэг өөрлөл 17 тийм ээ 15-аас 16% хүүтэй зээл дунджаар гарч байгаа бол үүнийг жилийн 3% хүүтэйгээр солиод явах ийм нөхцөл байдал нь бол боломж нь бол үүснэ. За жижиг дунд үйлдвэрлэгчд гэж байгаа. За энэ дээр банкнууд шалгуур тавина. А төр өөрөө нэг зохион байгуулж болохгүй гэж үзэж байгаа. Төр хэрвээ зохион байгуулах юм бол нөгөө 10 үрийн хаалга гэж урд нь нөгөө нэг одоо жижиг дундын зээлтэй холбоотой байсан шиг ийм асуудлууд үүснэ. Тийм учраас банк энэ дээр эрсдлээ бүтэн хариуцна. Ингээд явна. Тэгэхээр энэ дээр бол банкны шалгуур өөрөө зах зээлийн шатрах шалгуур учраас ямар нэгэн асуудал үүсэхгүй байхаа гэж бодож байна. Банк олголт эхэлж байгаа юм. Банкны олголтууд одоо ингээд эхэлнэ. Яг тэгэхээр банкнууд бол яг өнөөдрийг хүлээж авсан. Өнөөдрөөс бэлтгэржүүлэх төвүүд ажиллаж байгаа юм. Ерөнхий сайдын очисон Инкантогийн бэлтгэржүүлэх төв ковид гарахаас өмнө өдөртөө 70-80 хүнд үйлчилдэг байсан. Харин өнөөдрөөс өдөртөө ээлжээр 30-40 үйлчлүүлэгч хүлэн авахар бэлтгэлээ хангажээ. Хүн орондын зайн яг айгүй хол болсон. Төхөөрөмж бүрийг алгасаад яг хичээлж. Тэгээ орж ирэхэд бол халуун шалган тэгэл гар ариутгах нь PCR шинжилгээг юу асууна гэдэг бол яг тэр хэсгүүдийн нь аваад тасгалтай тасгал юм. Тийм масктай тасгал хийх. Гараа төхөөрөмж болгон дээр ариутгах тасгал хийж байгаа. Ихэвчлэн одоо өмнөдөө орж байгаа бол ер нь 5-6 айл нэмэгдсэн байна жин. 5-6 айл. Тэгээ одоо өнөөдөр нэг бүгдээрээ баяртай байдлаа усны дэглэгийг бол тэгэлсэн шийдвэр бол маш өндөр болсон. Одоо бид нэг 7 сар хүртэл үйл ажиллагаа зэгцрүүлэх юм бол одоо ингээд яг жинхэнэ хий уурсгалд орохож бас нэлээд хугацаа шаардна. Энэ үед мэн бол ингээд нүдэн хасан шийдвэр гаргаж бас мөн манай энэ үйл ажиллагаа дээр танилцах гэж ирсэн танд баярлалаа ажлын амжилт хүсье. Манай улс цар тахлын эрсдлээс сэргийлж 7-р сарын дунд хүртэл 2-3 удаа хөл хорой тогтоох мэдээллийг өмнө нь шатарсаад өгчөөсөн. Хэрвээ иргэн аж ахуй нэгж дор бүрний халдвар хамгааллын дэглэмээ барьвал хөл хорой тогтоохгүй амьдралын ердийн хэмнэл рүүгээ шилжих боломжтойг ерөнхий сайд хэлсэн юм. Эрсдэлтэй ийм үед халдвар хамгааллын дэглэмээ мөрдөөгүй аж ахуй нэгжэд эхлээд зөвлөж сануулна. Удаа дараа зөрчлөө арилгахгүй байвал хаах хүртэл арга хэмжээ авах юм байна.